Сайн байцгаана уу? Thriller House-уугаас энэ удаад 1958 онд дэлгэцнээ гарсан Vertigo буюу толгой хэргэлт хэмээх Америкийн сэтгэл зүйн триллер жанрын киног хүргэхээр бэлтлээ. Нэрт найруулагч Альфред Хичкокийн хамгийн шилдэг кино түүний сод бүтээл гэгддэг энэхүү киноны гол дүрийг найруулагчдаа өмнө нь хэд хэдэн кинонд хамтарч ажилласан жүжигчин Джеймс Стюарт мөн Ким Новак нар бүтээжээ. Киноны эхэнд Сан Франциско хотын мөрдөгч Скотти Фергюсон хамтрагч цагдаагийн хамтаар байшингийн дээвэр дээр гэмт хэрэгтний араас хөөж байгаад дээврээс унахаа шахаж мөн хамтрагч нь түүнийг аврах гэж байгаад доошоо унаж үхсний улмаас чөлөөнд гарах бөгөөд тэрхүү золгүй үйл явдлаас болоод мөрдөгч Скотти акрофоб буюу өндрөөс айх айдас сэмэх нэгэн төрлийн эмгэгтэй болж өндөрлөг газарт гарахаараа толгоо нь эргэж дайвалзсан дотор нь муухардаг болно. Түүний хуучин сүт бүсгүйг Миж гэх бөгөөд тэрээр одоо хүртэл Скоттид сэтгэлтэйж Скоттигийн ажил мэргэжил зан аашнаас ч юм уу яагаад ч юм хамтдаа байх хувь заяагүй ачаа. Тэд ярилцах үеэр Скотти Мижид удаан уулзаагүй коллежийн найз Гэвин Элстер нь гинэт түүн рүү залгаж их нэртэйгээ холбоотой асуудлаар холбогдсон талаар хэлдэг. Миж Скоттид би эмчтэй уулзсан өндрөөс айх эмгэгээ дарахын тулд шокийн эмчилгээ буюу ахаад өөр нэг тиймэрхүү аимшигтай зүйлтэй нүүр тулж байж эмчлэх ёстой гэж байна лээ хэмээн хэлнэ. Ингээд Скотти өндөр сандал дээр гарч зогсоод би айхгүй өндөр юмн дээр гарч зогсож чадж байна хэмээн баярладагч тэрээр цонхоор доош харагдах орчинг хараад айдас давтах болно. Үүгээр түүний өндрийн айдас үнэхээр ноцтой гэдэг нь харагдах болно. Скотти коллежийн найз Гэвин Элстертэй ажил дээр нь очиж уулзаж эртний андууд хууч хөөрөх бөгөөд Скотти дуудаж уулзсан шалтгааныг нь Гэвинээс асуухад тэрээр эхнэрийг маань нас барсан хүний сүнс эзэмдээд байх шиг байна. Биеэ нэг л сонин авч яваад байна. Чи эхнэрийг маань дагаж мөрдөөд өгөөч гэд маш хачирхалтай хүсэлт тавих болно. Эхнэртэйгээ ярьж байтал ухаан санаа нь хаашаа ч юм яваад өгсөн мэт гинэт ямар ч мэдрэлгүй байж байгаад буцаад орж ирнэ. Хаашаа ч юм яваад алга болчихно. Би бүр дагаж явж ч үзсэн. Өөрийгөө өдөржин цэцэрлэгт хүрээлэнд байсан гэж хэлсэн ч яг үнэндээ 150 км газар хол явсан байсан гэх мэтээр эхнэрийнхээ сонин үйлдэлийн талаар Скоттид ярьж эмч эсвэл сэтгэл зүйчэд үзүүлэхээс өмнө эхнэрийгээ хаашаа яах гэж юу хийгээд яваад байгааг нь мэдхийг хүсэж байна. Надад чамшиг найдаж болох хүн л хэрэгтэй байна гэсээр анхандаа дургуутж байсан Скоттиг зөвшөөрүүлдэг. Ийхүү чөлөөндөө гарч хувийн мөрдөгч болон хувирсан Скоттигийн найзынхаа эхнэрийг дагаж мөрдөх ажил эхлэх болно. Гэвиний эхнэрийн нэрийг Мадлен гэх ба Скотти Мадленыг өдөржин дагсаар Карлота Вайлдес гэх эмэгтэй булшийг эргэж урлагийн музейд очиж Карлотагийн хөрөг зургийг ширтэн зогсохыг харах бөгөөд зураг дээр эмэгтэйтэй яг ижилхэн үсээ янзалсан байгааг нь анзаарна. Дараа нь түүнийг дагсаар нэгэн зочид буудалд 2-7 хонж байгааг олж мэднэ. Ингээд Карлота Вайлдес гэгч тэрхүү эмэгтэйн талаар асууж сургалсаар нэгэн түүхч судлаач хүнээс олж мэддэг. Судлаачийн хэлснээр Карлота Вайлдес нь 1800-аад оны үед нэгэн их нэртэй баян хүний нууц замраг байсан бөгөөд хүүхдийг нь төрүүлсний дараа өнөөх баян эр хүүхдийг өөртөө аваад Карлотагаас харилцаагаа тасалж эмэгтэйг хөөж явуулсны улмаас Карлота гудамд гарч галзуурч амиа хорлож нас барсан түүхтэй тим нэгэн эмэгтэй байжээ. Тэгээд олж мэдсэн зүйлсээ найз Гэвинд очиж ярихад Гэвин тэрхүү Карлота эмээх эмэгтэйг өөрийн эхнэр Мадлений өндөр эмээгээд өндөр эмээгийнх нь сүнс Мадленд орж гараад байх шиг байгаа. Өвлөгдөж ирсэн эмээгийнхээ эд зүйлсийг зүүж хаашаа ч юм явж алга болдог хэмээн учирлах болно. Мөн тэр буусан гээд байгаа зочид буудал нь Карлотагийн охин буюу Мадлений эмээгийнх нь гэр амьдарч байсан газар нь байгаа юм гэдгийг хэлнэ. Гэхдээ Мадлен энгийн үедээ Карлота Вайлдес түүний булш музейд байгаа зураг бас тэр зочид буудлын талаар юу ч мэдэхгүй хэлэхэд Скотти гайхах болно. Тэгвэл чи яагаад энэ бүгдийг мэдэж байгаа юм гэж асуухад Гэвин энэ бүх түүхийг түүнд Мадлений ээж нь нас барахынхаа өмнө ярьж өгсөн. Охиндоо амиа хорлсон өндөр эмээгийнхэн талаар ярихаас айсан юм шиг байгаа юм хэмээн хэлнэ. Маргааш нь Скотти Мадленийг ахин дагаж явсаар Сан Францискогийн Голден Гейт гүүрний доор зогсож байгаад гинэт ус руу өсөрч унахад
араас нь орж түүнийг авраад гэртээ аваачих болно. Мадлен сэрээд яагаад Скоттигийн гэрт байгаагаа асуухад тэр түүнийг уснаас аварснаа хэлж ярилцдаг. Гэвэн түүн рүү уцтаж Скотти эхнэрийг нь аварснаа хэлж Мадлен юу болсныг санахгүй байна хэмээн утсаар ярьж байх хойгуур Мадлен хувцас өмсөд мөрдөгчийн гэрээс гараад явсан байх болно. Харин Гэвэн түүнд Мадлен 26 настай, Карлота амиа хорлох үедээ бас яг 26 настай байсан хэмээн хэлдэг. Маргааш нь Мадлен Скоттигийн гэрт талархлын захидал үлдээх гээд ирэх ба араас нь дагсаар гэртээ явж ирсэн Скотти түүнтэй хамт ойд зугаалж далайн эрэгт очиж өдрийг хамтдаа өнгөрүүлнэ. Энэ хооронд тэрээр Мадленаас юу харж мэдэрдэг, толгойд чинь ямар бодлууд орж ирдэг вэ гэх мэт олон зүйлсийг асуух боловч Мадлен түүнд дөрвтэй хариулж чаддаггүй. Харин үдшин Мижтэй уулздагч Миж өөрийгөө Карлотагийн зурагтаа ижилхэн зурсан зургаа үзүүлж Скоттигийн дургуг хүргэж ийм дэми зүйл хийсэндээ өөрийгөө зэмлэж буруутгадаг. Дараа өдөр нь Мадлен эвгүй муухай зүүдлээ хэмээн Скоттигийн гэрт ирэх бөгөөд Скотти түүнээс зүүдээ ярихыг хүснэ. Мадлен Карлотагийн хүүхэд насаа өнгөрөөсөн нэгэн байшингийн талаар ярих бол тэр газар Сан Францискогийн захад орших Сан Хуан Батиста хэмээх газар болохыг Скотти ойлгож Мадленыг дагуулan тэр газарт очино. Тэнд очисныхоо дараа Скотти Мадлен хоёр үнсэлцэж бие биедээ хайртайгаа хэлдэгч Мадлен гинтхэн л бүх зүйл оройтсон гэж хэлээд миний араас битгий дагараа гэд өндөр оройтой хонхтой сүм рүү явж орно. Мадленыг сүмийн оройгоос үсэрч амиа хорлцохвыг хэмээн имээсэндээ Скотти араас нь сүмд явж ордог. Тэгээд шатаар дээшилж яваа Мадленыг хараад араас нь гүйдэгч шатны доошоо харах үед өнөөх акрофоб буюу өндрөө сайхан өвчнөр хөдөлсөний улмаас цаг алдаж Мадленыг хөөж барьж авч чаддаггүй бөгөөд харин Мадлен сүмийн оройгоос үсрэн унаж амиа алдах болно. Ингээд шүүх хурлын үеэр Мадленийн үхлийг амиа хорлолт гэж үзээд нөхөр нь ямарч буруугүй харин ч эхнэрийнхээ аюулгүй байдалд анхаарал тавьж ноён Скоттиг хөсөлж хараа хяналт тавиулсан. Гэтэл Гэвиний хүсэлтээр эхнэрийг нь ажиглаж байх үүрэг хүлээн ажиллаж байсан Скотти Мадленыг аварч чадаагүй хэмээн буруу шаан зэмлдэг. Гэхдээ болж өнгөрсөн үйл явдлыг Мадлений докторгүй сэтгэл зүйн байдлаас үүдсэн золгүй явдал гэж үзээд мөн Гэвиний зүгээс Скоттид ямар нэгэн буруу тогтдоггүй ба энэ газраас хол явхаар шийдсэн Европт очиж ажиллаж амьдрна энд эргэж ирэхгүй. Ямар нэг зүйл хэрэг болвол би чамд туслахад бэлэн шүү гэдгээ Скоттид хэлж түүнтэй салах ёс хийдэг. Болсон хэрэг явдлаас болж Скотти сэтгэл зүйн гүн хямралд орж хүнтэй ч юм ярихаа болж нөхөн сэргэх эмчилгээнд яван Миж түүнийг эргэж тойрох болно. Хэсэг хугацааны дараа Скотти эмнэлгээс гарч Мадленыг өмнө харж байсан газруудаар орж гарч дурсан санаж түүнийг харж байгаагаар толгоон дотроо төсөөлөн ургуулan бодох болно. Гэтэл нэг өдөр Скотти гудамд Мадлентай яг ижилхэн царай зүс бие хата хэрнээ огт өөр хэв маягтай бүсгүйг олж харах бөгөөд тэр бүсгүйг дагаж явсаар амьдардаг зочид буудлынхын өрөөнд очиж түүнтэй ярилцсан. Энэ үеэр бүсгүй түүнд өөрийгөө Канзасын Салина хотоос ирсэн Жуди Бартон гэдгээ хэлж Сан Францискод ирээд 3 жил болж байгаа. Дэлгүүрт худалдагч ажилтаа гэдгээ хэлдэг. Тэгээд Скотти Жуди хоёр оройн зоог барихаар тохирно. Энэ хэсгээс эхлээд киноны үйл явдлын гол зангилаа тайлагдах тул та үзэх хэсгээ өөрөө шийдээрэй. Жуди Скоттитой цагийн дараа хоол идэхээр тохирч Скоттиг явсны дараа өмнө болж өнгөрсөн хэрэг явдлын талаар бодно. Жудиг сүмийн оройд гарахад тэнд Гэвин байсан бөгөөд тэд хамтдаа болсон явдлыг төлөвлөн зохион байгуулсан байдаг. Жуди Гэвиний эхнэр болж жүжиглэж байсан бол харин Гэвин Скоттигийн өндрөө сайхан айдсын талаар олж мэдээд эхнэрийнх нь дотор өндөр эмээгийнхэн сүнс орж амиа хорлох гээд байна гэсэн жүжигийг зохиож эхнэрээ амиа хорлсон болгож харагдуулаад харин бодит байдал дээр өөрөө жинхэнэ эхнэрээ хороож сүмийн оройгоос шийдсэн болж таардаг. Харин эхнэрийн дүр тоглосон Жуди Скоттид бас зүгээргүй сэтгэлтэй байж таарах бөгөөд тэрээр Скоттид чи энэ бүх хэрэг явдлын хохирогч нь харин би шатрын хүүн байсан. Гэвэн намайг эхнэртэй төстэй царай төрхтэй болохоор сонгосон. Чамайг өндрөө сайхан эмгэгтэй тул сүмийн оройд гарч чадахгүйг чинь тэр мэдэж байсан. Эхнэр нь хөдөө амьдардаг байсан болохоор энэ бүх төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд ядах зүйл байгаагүй. Гэхдээ тэр ганцхан зүйлийг тооцоолоогүй нь намайг чамд татагдаж дурлна гэж огтхон ч бодоогүй. Би чамд одоо ч хайртай. Намайг Мадленаар биш харин Жудигээр минь хайрлаасаа гэж би хүсэж байна хэмээн загтал бичих боловч түүнийгээ урж хаяад үннийг илчлэлгүй Скоттито
энэ чигээрээ үргэлжлүүлэн харьцахыг хүсдэг. Ингээд тэр хоёр байнга болцож уулздаг болно. Гэхдээ Скотти үргэлж Мадленыг л бодох бөгөөд Жюдигээс Мадлентай ижилхэн хувцас өмсөж дүүнтэй ижил өнгөөр үсээ бодохыг түүнээс хүсч Жюдиг зовоох болно. Гэсэн ч Жюди хайртай учраас түүний хэлснээр хийдэг. Дараа нь тэд ресторанд оройн зог барихаар явах гэдэг бөгөөд энэ үеэр Скотт Жюдигийн зүүсэн хүзүүний зүйлт Карлотагийн зурган дээрх зүйлт мөн болохыг танина. Тэгээд Скотт Жюдиг өмнөх хэрэг явдал болсон сүмд дагуулan аваачиж түүнд юу болсныг ярих болно. Жюдиг хүчээр дагуулan сүмд орж чи дээшээ гар би араас чинь явъя гэд түүнийг хүзүүний зүйлтээрээ баригдсан Мадлений дүр тоглосон гэдгийг хэлж тэр үед сүмийн дээд талд Гэвин эхнэртэйгээ цуг чамайг хүлээж байсан уу? Эхнэр нь аль хэдийн өвчгсөн байсан уу хэмээн тулхан асуухад Жюди тийм ээ тэр эхнэрийнхээ хүзүүг мушгиж хөнөөсөн гэж хэлнэ. Ийхүү Жюдигээр бүх үннийг хэлүүлж явсаар нэг мэтгэд сүмийн оройн хэсэгт очсон байх бөгөөд Скотти тэр хүртэл явж өндрөө сайхан айдсаа дарж чадсанаа мэдэх болно. Тэгээд хэргийн газар руу гарах хэрэгтэй гэд Жюдиг чирэн сүмийн оройн хонхтой хэсэг рүү гардаг. Дээр гараад Скотти Жюдигээс Гэвин чамайг хаяад яваад өгсөн тодорхой. Тэр чамд юу өгч салсан бэ гэхэд жаахан мөнгө өгсөн гэж хариулна. Мөн Карлотагийн үнэт эдлэл буюу хүзүүний зүйлтийг түүнд өгсөн болж таардаг. Тэгээд Жюди хэрвээ чи намайг хайж олоогүй бол бүх зүйл хэвэн байх байсан юм а. Гэхдээ би чамд хайртай, чамтай ахиж уулзрахдаа чамд ингэтлээ татагдана гэж бодоогүй. Хийсэн зүйлийг минь уучлаачтай гэд Скоттиг үнсэх үеэр сүмийн оройд нэгэн эмэгтэй хар сүудэр гарч ирж тэрхүү сүудрийг Мадлений сүнс түүнийг авахар ирж байна гэж төсөөлөн айсандаа Жюди арагшилж доошоо унаж өөхөх болно. Гэтэл тэр хар сүудэр сүмийн оройд чимээ гарахыг сонсч шалгахаар өгсөж ирсэн гэлэмаа байх бөгөөд Бурхан түүнийг ивэх болтугай хэмээн Жюдигийн хойноос залбирч сүмийн хонхыг дургадаг бол өндрөө сайхан айдсгүй болсон Скотти яг нэг газарт дахин нэг эмэгтэй амиа алдсныг өндрөөс харан зогссоор кино өндөрлөнө. Киноны талаарх зарим сонирхолтой баримтуудыг дурдъя. Уг киног манай сувгийн хамгийн ихний бичлэг болох Le Diabolique киног сэдвлэн бүтээсэн их зохиолыг бичсэн Франц зохиолчид болох Пьер Буало, Тома Нарсежак нарын Үхэгсдийн хаан тулсаас ирсэн хэмээх зохиолоос сэдвлэн бүтээсэн бөгөөд зарим их сурвалжууд тэднийг уг номоо Альфред Хичкокт тусгаалan зориулж бичсэн гэдэг ажээ. Харин тэрхүү Франц зохиолчдын номоос кино зохиол болгож бичих ажил нэлээд хүндрэлтэй үргэлжилжээ. Эхлээд найруулагч маань Максвелл Андерсныг хөлсөлсөн ч түүний ажил таалагдаагүй тул зохиолч Алек Копеллоор бичүүлсэн боловч мөн л найруулагчид таалагдаагүй тул хамгийн сүүлд кино зохиолч Сэмюэл Тейлорыг сонгож түүний бичсэн зохиолоор киногоо бүтээжээ. Гэхдээ хоёр дахь зохиолч Алек Копелл эсэргүүцэж кино зохиолчдын холбоонд гомдол мэдүүлэн хандсан тул хоёр зохиолчийн нэрийг багтаан оруулсан байна. Мадлений дүрд найруулагч жүжигчин Вера Майлсыг тоглуулахаар төлөвлөж байсан боловч Вера Майлс давхар биетэй болсон байсан учраас татгалзжээ. Ийхүү кино студийн удирдлагын зүгээс жүжигчин Ким Новакийг найруулагчид шахсан бөгөөд нэгдүгээрт хүссэн жүжигчнээ тоглуулж чадаагүй, хоёрдугаарт дарга нарын шахсан жүжигчин, гуравдугаарт тэрхүү голдурын эмэгтэй жүжигчин найруулагчид удаад дараа зөвлөгөө өгч байсан тул зураг авалтын үеэр Альфред Хичкок, Ким Новак хоёр тун тааруу харилцаатай байжээ. Vertigo киноно дэлхийн кино урлагийн түүхэнд хамгийн анх удаа Dolly Zoom хэмээх камерын эффектийг ашигласан кино бөгөөд гол фокус бүхий дүрс нь наашлаад байгаа хэрнээ арын дүрс нь цаашлаад байгаа мэт мэдрэмж төрүүлдэг энэхүү зураг авалтын техникийг Скоттигийн өндрөө сайхан айдсыг үзэгчдэд тодруулан харуулах үүднээс ашигласан байна. Хожим уран бүтээлчид энэхүү эффектийг киноных нь нэрээр Vertigo эффект хэмээн нэрлэх болжээ. Кино дэлгэцнээ гарсны дараа үзэгчид шүүмжлэгчдээс эерэг болон сөрөг шүүмж магтаал аль алиныг нь авч байсан бол хожим найруулагч Альфред Хичкокийн хамгийн шилдэг оргил сод бүтээл бүх цаг үеийн хамгийн шилдэг кинонуудын нэгээр нэрлэгдэх болсон юм а. 1989 онд Америк нэгдсэн улсын Конгрессийн намын сан уг киног урлаг, соёл, гоод зүүн хамгийн чухал шилдэг бүтээл хэмээн тодорхойлж Америк нэгдсэн улсын үндэсний кино санд хадгалах анхны 25 киноны нэгт багтаан оруулж байсан түүхтэй. Алдарт найруулагч Альфред Хичкок өөрийнхөө бүтээлүүддээ бяцхан дүр бүтээж киноны аль нэг хэсэгт гардгаараа алдартай ба энэхүү кинонд тэрээр 3
гудамжинд саарл хослолтой явж өнгөрч байгаа хүний дүрийг бүтээсэн байдаг. Vertigo кино 1998 онд DVD, 2014 онд Blu-ray, 2020 онд Ultra HD Blu-ray форматаар гарч байсан байна. Мөн уг киноноос сэдвлэн бүтээгдсэн олон кино хийгдсэн байдаг ба өнгөрсөн 2023 оны 3 дугаар сард Paramount Pictures кино компани Vertigo киноны ремейкийг бүтээх эрхийг авснаа. Гол дүрд нь Роберт Дауни Жуниорыг тоглуулахар болсноо мэдэгдэж байсан юм. Европын үзэгчдэд зориулсан уг кинонд төгсгөлийн хэсгийг нэмж хийсэн байдаг. Тэрхүү хэсэгт Миж гэртээ радиогоор цагдаа нар Европт Гэвин Эстерийг барихаар араас нь хөөж байгаа тухай мэдээ сонсох ба Скоттыг өрөөнд орж ирэх үед радиогоо унтраагаад тэд хамтдаа юм ууж чимээгүй цонхоор харснаар кино төгсдөг ажээ. Ийхүү нууцлаг эдрээтэй үйл явдал таамаглашгүй төгсгөлтэй саспенс триллер төрөл жанрын киноны эцэг ноён оргил хийгддэг алдарт найруулагч Альфред Хичкокийн 1958 оны Vertigo хэмээх киног та бүхэнд хүргэлээ. Бидэнд комент үлдээж, лайк дарж манай сувгатаа нэгдэж, subscribe хийж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Хүлээн авч үзсэнд баярлалаа.